Оройн үзэгчдээ та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. 2020 оны 2 дугаар сарын 12 өнөөдөр 5 гараг Улаанбаатар хотод орой 18 цаг 1 минут болсон ТV телевизийн 1-р сувг FM 96.3 долгион ТВ-с Mongolia пэйж Монгол коммент нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг танд 40 минутын метражтай хүргэх нь байна. Нөхцөл байдал нэлээд хүндхэн болж эхэлж байна. Элдв оршил олон долоон тайлбаргүйгээр үндсэн сэдврүүгээ орё гэж бодож байна. Оршилд нэг зүйл байгаа. Нэвтрүүлгийн маань хамтрагч Фүжэ өнөөдөр бас нэвтрүүлгийн зурганд томилтой гадуур нэг өдрийн чөлөөтэй болж байна. Тэгээ нэвтрүүлэгтээ хараахан амжсангүй. Тэгээ маргаашийн дугаар дээр үндсэн хөтлөгчтэйгээ бид бас энэ эндрээс нэвтрүүлгийг эргэж танд хүргэх нь байна. За, улс орнд өрнөж байгаа үйл явдлыг нийгмийн сүлжээ, бусад мэдээллийн их сурвалжуудаар үзэгч та бүхэн бас цаг тухайд навж байгаа бах. Монгол коммент нэвтрүүлэг өнөөдөр гарсан зарим нэгэн шийдвэр захирамжуудыг авч хэрэгжүүлж байгаа төр засгийн арга хэмжээнүүдийг олон улсад үүссэн байгаа нөхцөл байдлыг өөрийн улс орнд байгаа бодит асуудлуудыг бас таны санал оролцоотой ярилцъя гэсэн бодол байна. 40 минутын эхэнд урайгаа хэлье. Монгол комментэд нэгдэцгээе. За, өнөөдөр ямар мэдээтэй дэлхийн нийт бүгд найрамдах хятадаар тусаас чимээ авбаа гэдгийг Google цэгмийн сайт олон нийтэд хүргэсэн байна. Коронавирустэй холбоотой нэгдсэн мэдээллийг үндэсний портал Google за цаг үеийнхэн өдөр дараалалтай үүссэн проблем хүндрэлтэй тоо мэдээлэлтэй статистиктэй гаргаж олон нийтэд хүргэж байна. За, коронавирусын халдварын голомт болоод байгаа хятадын хувийн мужи нэг хоногийн дотор 97 хүн насварлаа. 2015 халдварын шин тохиолдол бүртгэгдсэн. Зөвхөн их газрын хятад COVID-19 гэдэг энэ халдвар аль биесээр өнөөдөр ийм дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шин нэршлиг нь оноож өгсөн. За, энэ нэршилтэй коронавирусын халдвар 1113 хүн насварч нийт 44653 хүн халдвар авсан байна гэсэн өнөөдрийн хамгийн сүүлийн мэдээллийг Google эрүүл мэндийн яамны албан их сурвалжтай олон нийтэд хүргэж байна. За, өчигдөр коронавирусын халдвараар насварсан хүмүүсийн тоо 1000 давлаа гэжсэн бол өнөөдөр 1100 гарлаа. За, 40 мянган халдвар тээгч бүртгэгдлээ гэжсэн бол өнөөдөр 44 мянга болсон гэсэн ийм мэдээлэл байна. Тэгээд дэлхийд дахинд 2 дугаар сарын 12-ны өдрийн 8 цаг 30 минутын байдлаар халдвар авсан хүний тоо нэмэгдчихэж байгаа юм. 8 цаг 30 минутын байдлаар өнөө өглөө 45168, насварсан хүний тоо 1115. Гадаадд хүн амь өргөцсөн 2 тохиолдол байгаагийн нэг нь Филиппин, нөгөө нь Хонконгод бүртгэгдсэн байна. За, гадаадд одоогоор эмчилгээнд хамрагдаад бүрэн эдгэрсэн хүний тоо 4657 гэсэн ийм статистик мэдээллийг өгч байна. За, халдвар авсан, насварсан, эдгэрсэн хүмүүсийг ингээд цэнхэр хар ногоон өнгнүүд дээр байршуулсан. За, хятадын засгийн газар тархалтыг зогсоохын тулд 20 мужийн 80 хотод хэсэгжилсэн болон бүрэн хэмжээний хөл хорой тогтоосон, орж гарах урсгалуудыг бол хаасан. Дэлхийд дахин коронавирусын эсрэг тэмцээр тэгвэл өнөө хүртэл ямар үйл явдлууд болсныг ондралдаар хүргэж байна. 2019 оны 12 дугаар сарын 12 Хувийн мужийн Ухаан хотод шинэ төрлийн коронавирус уушгины хатгалгаа үүссэн хамгийн анхны тохиолдол бүртгэгдсэн 12 сарын 12-нд. 12 сарын 31-нд Хятадын засгийн газар SARS-тай төстэй үл таних вирусээр 27 хүн өвчлсөн тухай дэлхийн эрүүл мэндийн байгууллагт анхааруулга хүргүүлсэн. 2020 оны 1-р сарын 1-ний өдөр Ухаан хотод далайн бүтээгдэхүүний Хунаан захыг хаач мөрдөн шалгах ажиллагааг эхлүүлсэн. Учир нь халдвар авсан хэд хэдэн хүн далайн гаралтай хүнс зардаг байсан гэж. За, 1-р сарын 7-ны өдөр үл мэддэх вирусыг SARS өвчин үүссэнтэй адил 2019 он COV буюу шинэ коронавирус гэж тодорхойлсон. 2020 оны 1-р сарын 11-нд Хятадын засгийн газар коронавирусын халдвараар 61 настай иргэн нас орсныг анх зарласан. 20 оны 1-р сарын 12-нд Хятадын эрдэмтэд коронавирусын генетикийн дарааллыг олон нийтэд дэлгэсэн. Энэний ачаар олон судалгааны лабораториуд онцлогоор вакцин хийх ажилдаа орсон. 2020 оны 1-р сарын 13 гадаадд коронавирус илэрсэн анхны тохиолдол Тайландд бүртгэгдсэн. За, дараа нь Япон, Өмнөд Солонгос, Америк нэгдсэн улс гэдэг ингээд харсан. 2020 оны 1-р сарын 20 Хятадын эрдэмтдийн баг Ухаан хотод анх илэрсэн коронавирусыг хүнээс хүнд халддгийг нь тогтоосон. За, 1-р сарын 22-ны өдөр Ухааны захиргаа хотоос гарах автобус, метро, агаарын тээвэр, төмөр замын хөдөлгөөнийг хаахаар болсон. Удалгүй хувийн машинуудыг ч гарахыг хүргэсэн. Хонконг, Макаод анхны тохиолдол илэрсэн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас дэлхийд дахинд онц байдал зарлахад хэтэрхий эрт байна гэдэг мэдээллийг хийж байсан. 1-р сарын 22-нд. 24-ний өдөр коронавирусын халдвар анх удаа Европ төвд илэрсэн нь Франц. Францын засгийн газар 3 хүн халдвар авсан байна гэдгийг зарласан. 1-р сарын 25-нд их газрын хятад цагаан сарын баяртай холбоотой томоохон арга хэмжээнүүдийг цуцлаж Хувийн мужийн 13 хотод 40 орчим сая хүнийг хөл хориондоор олсон. 1-р сарын 27-нд Камбож, Шри-Ланкад анхны тохиолдолд бүртгэгдсэн.
28-нд Хятадын 17 хотод 60 орчим сая хүнийг хөл хорионд оруулсан. 31-ний өдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас олон улсын хэмжээнд онц байдлыг зарласан. За 2 дугаар сарын 1-нд Ухаан хотод байсан Монголын 31 иргэн эх орондоо ирсэн. 2 дугаар сарын 2-нд Таиландын эмч нар коронавирусын халдвар авсан 71 настай хятад эмэгтэйг эмчилж чадсанаа зарласан. 2 дугаар сарын 3-нд Токио хотын ойролцоо 3700 орчим хүнтэй Diamond Princess гэдэг энэ аяллаа хөлөг онгоцыг 14 хоногийн хугацаанд хөл хорионд оруулсан. Ухаан хотод 10 хоногийн дотор 1000 ордоо шинэ эмнэлгийг барьж дуусгасан. 6-ны өдөр коронавирусын эсрэг эмчилгээнд ашиглах эмийг туршилтаар хэрэгжилж эхэлсэн. Харамсалтай нь одоогор бол үр дүн үзүүлээгүй байна. 7-ны өдөр коронавирусын тархалтын мэдээллийг анх олон нийтэд анхааруулж задруулж байсан эмч нас орсон. За 9-нд Хятадд коронавирусын халдвараар нас орсон хүний тоо 2002-оос 2003 онд дэгдэж байсан SARS-ийн вирусээр нас орсон хүнээс давсан. 11-нд Хятадын анагаахын судлаачид шинэ төрлийн коронавирусын нууц үе таамаглаж байснаас 10 хоногоор удаан буюу 24 хоног байж болзошгүй гэдгийг гаргасан. За 12 буюу энэ өдөр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас шинэ төрлийн коронавирусын халдварыг COVID гэж 19 гэсэн нэршлэр өөрөөр хэлэх юм бол тахлын зэрэглэлд авч үзгээр болсон. За ингээд статистик мэдээллүүд GoGov дээр тавигдлаа. Ямар зүйлийг би энэ тоо мэдээлэл дээр дүгнж хэлэх гээд байгаа гэхээр зэрэг нөхцөл байдалд ордоод л. Өөрөөр хэлэх юм бол анхаарал, сонор, сэрэмж гэдэг зүйлээ өдрөөс өдөрт илүү чангатгаач гэсэн ийм мэдээллийг дэлхийн нийтэд өгч байна. За Дэлхийн эрүүл мэндийн байгууллага өнөөдөр албан ёсоор мэдээлэл хийсэн. Коронавирусыг яаралтай зогсоохгүй бол дэлхийн хүн төрөлхтний 60% нь халдварлах магадлалтай. Урьдчилсан тооцоололоор яг энэ хിവэрээ идэвхжил нь үргэлжлэх юм бол хүн амын 60% нь халдварлан эхний урьдчилсан тооцоогоор 45 сая орчим хүн нас барах боломжтой байна гэж мэдээлж байна. За яаралтай зогсооно гэдэг нь ямар зүйлийг хэлж байгаа гэхээр урьдчилсан сэргийлэх чиглэлд вакцин хийж гаргаж авах юм бэ гэдэг ийм хүлээлтэнд дэлхийн нийт орсон. Дэлхийн хүн амын 60% нь буюу 4 тэрбумаас илүү хүнд халдварлах боломжтой хамгийн ихний тооцоололоор 45 сая хүн нас барахаар байна гэдэг энэ тооцооллыг Eagle цэгмээ сайт олон нийтэд хүрсэн. Коронавирус 45 сая хүнийг үхэлд хүргэж дэлхийн хүн амын 60-аас дээш хувьд халдварлах боломжтой гэж Хонконгийн анагаах ухааны ажилтан мэдгэж байна. За тус нийгмийн эрүүл мэндийн анагаах ухааны тэнхимийн дарга профессор хэлэхдээ нас баралтын хэмжээ дөнгөж 1% хүрсэн ч тархалт нь олон мянган хүний амьд хүрч болчихгүй байна. Одоогийн байдлаар дэлхийн хүн амын тоо 7 тэрбум давсан байгаа. За хэрвээ коронавирусын тархалт хурдцтай явагцаар байвал 4 тэрбумаас илүү нь халдвар авах боломжтой бөгөөд тэдгээр хүмүүсийн 1% нь нас барна гэж үзвэл 45 саяас илүү хүн нас барах тооцоол байна гэсэн мэт. За ингээд нөхцөл байдлыг илэрсэн улс орнуудын статистик мэдээллийг хүргэж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ юу гэдэг нэг зарим нэгэн бүр одоо юу гэдэг хошуурлагийнхан маань мааз болгоцсон, зарим нэгэн арилжааны ашиг орлого олгосон дэлгүүрүүд маань сурталчилгаа болгоцсон. Нилээд нийгмийн сүлжээнд идэвхтэй байдаг хүмүүс энийг пост интер хэлбэрээр илэглэл болгоцсон явж байгаа нөхцөл байдалтай цэг хатгаал гэж сануулж байгаа. Энэ тоглоом биш. Тоглоом биш боллоо гэдэг нь тодорхойлж байна. Дэлхийн хүн амын 60% нь халдварлахаар боломжтой тооцоол гарч ирсэн. Эхний байдлаар 45 сая хүн нас барна гэдгийг албан ёсоор ингээд олон нийтэд танилцуулж байна. Энэ бол вирусын халдвар гэхээсээ илүү тахал гэдэг нь батлагдлаа гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хүлээн зөвшөөрж байна. Хонконгийн эрдэмтэн мэрэгчлэнүүд ийм тооцоолтыг олон нийтэд дуулгаж байна. Нэг. За ямар хэлбэрийн боломж бидэнд үлдэж вэ гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага холбогдох мэдээллийн сувгууд олон нийтэд хүргэсэн. Эндээс яаж хамгаалах боломж байна гэж. Дэлхийн хүн амын 60% нь коронавирусээр халдварлахгүй байх ямар боломж вэ гэсэн ганц боломж байна. Вакцин. Энэ вакцин тэгвэл хамгийн яаралтай хугацаагаар хэр хугацааны дараа гарах юм бэ гэсэн чинь Дэлхийн эрүүл мэндийн байгууллага шинэ коронавирусын эсрэг анхны вакциныг 1.5 жилийн дараа буюу жил хагасны дараа гаргаж авах боломжтой байна гэсэн. Хамгийн хурдан хугацаанд ажиллахад хамгийн түргэн бүтээхэд коронавирусын вакциныг 1 жил 5 сарын дараа гаргаж хэрэглээнд нэвтрүүлэх боломж байна гэж. Тэгээ өөрөөр хэлэх юм бол асуудал 100% биднээс өөрсдөөс шалтгаалх болчихлоо. Вакцин жил хагасны дараа гарах нь. Эмчилгээний эм нь өнөөдөр үр дүнгээ өгөхгүй байна. За дээрэс нь 45-6 мянган хүн халдварт тээцэн эдгээрээс эдгэрж байгаа тоон цөөхөн хэрнээ хүндэрж байгаа хэлбэрүүд нь давмгайлж байна. Халдвар авсан хүмүүсийн зөвхөн ганцхан хувь нь нас барна гэж тооцоход одоогор 45 сая хүний амь нас эрсдэх ийм нөхцөл байдал танилцуулж байна. За энэ бол Зинда цэгмээ сайтын их сурвалж шинэ коронавирусын эсрэг анхны вакциныг 1.5 жилийн дараа гаргана. За хамгийн сүүлийн мэдээлэл шинэ төрлийн коронавирусын халдварын усмаас нас орсон иргэдийн тоо, халдвар болсон иргэдийн тоог мэдээлсэн. За одоогор
Дэлхийн эрүүл мэндийн байгууллага холбогдох одоо мэрэгжлийн улсуудаас олон нийтэд өгж байгаа мэдээллээр коронавирусын вакцин 1 жил 5 сарын дараа гарах боломж байна гэсэн тооцоо байна. За гэхдээ энэ бол нэлээд наашин татсан тоо гэж хэлж байна. Дэлхийд нөхцөл байдал ийм хэмжээнд хүрсэн. Олон улсын хэмжээнд Дэлхийн эрүүл мэндийн байгууллага онц байдал зарласан. Бид ямархуу эрсдэлтэй, ямар голомтын бүсэд байршиж байгаа билээ гэдгээ бодвол өдрөөс өдөрт үр хариуцлага өндөржүүлэх, өшөө илүү хяналттай байх, өдөр бүр чанаржин чангарах ийм зүй эсний шаардлага тулгарч байна. Өнөөдөр нийгмийн сүлжээнд явсан санал судалгааны дүнгээр гудамжинд одоо ил задгаа зах худалдааны төвүүдэд өдөр тутам ажил үйл амьдралаа залгуулж байгаа насанд хүрсэн иргэдийн 3 хүн дотмын 2 нь маск буюу амны хаалтыг хэрэглэхгүй байна гэсэн ийм тайлан сошиал тавигдж байна. 3 хүний 2 нь. Тэр 2 хүн би яах вэ гэдэг амиа бодож байгаа биш нийгмээ бусад иргэдээ гэр бүлийн ойр дотныхныгоо аюулд учруулж гинэ гэдэг ойлголтыг авах хэрэгтэй байна. За их ноцтой мэдээлэл дөнгөж түрүүхэн шуурхаа мэдээгээд лайв ТV цэгмээ сайт дээр тавигдж байна. Коронавирусын халдвартай гих Монгол эмэгтэйг бүгд найрамдах Солонгос улсад эрен сурвалжилж эхэлсэн гэж байна. Бүгд найрамдах Хятад улсын Ухаан хотын эмнэлэгт коронавирусын халдвартай хэмээн сэжиглэгдэн эмчилүүлж байсан Хатанбаатар овогт Бүжин там гэдэг Монгол эмэгтэй 2020 оны 1-р сарын 14-ний өдөр зугтаж Ухаан хотоос бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотод буусан гэдэг мэдээллийг лайв ТV цэгмээ сайтын редакцид хүргүүлсэн гэж байна. За энэ эмэгтэй 94 онд төрсэн. За Сөүлд буугаад сургаггүй алгасан гэж. Энэ эмэгтэй коронавирусын халдвартай гэж үзэж эрен сурвалжлах ажлыг эхлүүлсэн. Одоо хүртэл олоогүй байна гэсэн. За ингээд мэдээллийг лайв ТV цэгмээ сайт их сурвалжтаа дийлгэж байна. Одоо өөрөөр хэлэх юм бол энэ мэдээлэл хэрвээ тэр албаны их сурвалжуудаас өгж байгаа байдлаар батлагдвал тун таагүй үйл явдал биднийг хүлээж ийн гэсэн үг. Энэ эмэгтэй Солонгосын хаанч байж болох нь Солонгост ажиллаж амьдарж байгаа ямар ч монголчуудтай цуг байж болох нь. За Ухааны эмнэлэгт бол эмчлүүлж байсан юм байна. Ямар байдлаар тэр хяналт энэ өндөр 20 цэрийн бүсээс гарч чадсан, яаж Солонгост хүрсэн гэдэг их олон мэдээллүүд учир битүүлэг байна. За олон талтай байр суурь энэ иргэнд бас сошиалд явж эхэлсэн бэл. Энэ иргэн бол с ิจ гтэй гэж эмнэлэгт хэвтэж эмчлүүлээд хяналтын үеийн өнгөрөөд за вирусын халдвар аваагүй гэдэг нь тодорхой болсон эмэгтэй. Зүгээр олон улсын хил нэвтрэх эрхийг нээж өгөхгүй байсан болохоор ийм замаар гарсан гэдэг ийм зөвлөжгсөн явж байна. Одоо тийм байгаасаа билээл гэдэг бодол бол байна. Лайв ТV цэгмээ сайт ийм нөхцөл байдалтай мэдээллийг хүргэсний дараа Айтон замын үд бомбтод 105 хүнийг галт тэргэнд нь тусгаарлан хамгаалалт авсан мэдээллийг хүргэсэн. Өнөөдөр ноцтой хэд хэдэн мэдээлэл олон нийт хүрсэн. Замын үд бомбтоор 2-р сарын 11-ний 20 цагийн орчим Хөх хот Улаанбаатар чиглэлийн галт тэргээр халдвар төвчний с ิจ гтэй зорчигч орж ирснийг хэлийн мэрэгжлийн хяналтын газар хяналтаар илрүүлж холбогдох байгууллагууд яаралтай арга хэмжээ авч түр тусгаарласан. Бүгд найрамдах Хятад улсын Сичуан мужид 14 хоног туршлага судалсан гих өгүүлэмжтэй 37.4 хэмээн халуунтай иргэн гэж. Дорногов аймгийн мэрэгжлийн хяналтын газраас замын үд бомбтод хүч нэмэгдүүлэн ажиллаж байгаа бөгөөд тус галт тэргээр зорчиж явсан зорчигч төмөр замын ажилтан нийт 105 хүнийг галт тэргэнд нь түр тусгаарлан хамгаалтад аваад байна гэсэн мэдээлэл өгсөн байна. Айтомын их сурвалжтай эхний мэдээ. Мас цэгмээ сайт Ховд аймагт 23 иргэнийг тусгаарласан гэсэн мэдээлэл байна. За Ховд аймагт 23 иргэнийг тусгаарласан асуудалд аймгийн засаг дарга шуурхаа мэдээ өгөөд Мас цэгмээ сайтын нэг их сурвалжтай хүргэсэн байна. За энэ иргэн бүгд найрамдах Хятадаар тусад зорчиж ирэхдээ замын үдээс баян үлгийгээр дамжиж Говьлтай аймагт 1 хонсон төдийгүй Ховд аймагт цамб гарав буудалд 2 хонсон гэж. Тус буудлын ажилтнууд болон халдварын с ิจ гтэй тохиолдолд бүртгэгдсэн иргэн гээтэй харилцаж байсан нийт 23 иргэнийг тусгаарлалчаад байна гэж. За энэ газар аймгийн зүгээс очиж ариутгал халдваргүйжүүлэлт гэж хамгаалтад аваад байна. Буудлын ажилтнууд гэрийн хорио тогтоож шаардлагатай арга хэмжээ авч байгаа талаар Ховд аймгийн засаг дарга дүгэрж мэдээлэл өгч ирсэн. Мас цэгмэн дээр энэ мэдээлэл байна. Видеотойгоо. За замын үдэд 105 с ิจ гтэй тохиолдол гээд бүртгэгдээд тусгаарлагдсан. Замын үдээс баруун хязгаарын Ховд аймагт 23 иргэн тусгаарлагдсан. Яг энэ мэдээлэлтэй зэрэгцээд игүүр цэгмээ сайт Баян Үлгийн аймагт коронавирусын с ิจ гтэй тохиолдол бүртгэлээ гэсэн мэдээллийг хүргэсэн. Өчигдөр буюу 2-р сарын 11-ний орой 20 цагийн үед Баян Үлгийн аймгийн Үлгийн хотод шинэ төрлийн коронавирусын халдвартай байж болзошгүй с ิจ гтэй иргэнийг тусгаарлажээ гэж. 21 настай иргэн энэ сарын 7-нд замын үд бомбтоос Улаанбаатарт хувийн унаагаар ирсэн.
За тэрээр өндөр халуурч аймгийн нэгдсэн эмнэлэгт хүрэгдсэн. Баян-Улгийн аймгийн нэгдсэн эмнэлгээс тодруулга авахд халуурсан өвчтөн ирсэн үнэн. Гэхдээ эмнэлгээр дүүрэн халуунтай хүмүүс байна. Тэр хүний биеийн байдал хэвийн одоогор өөр илэрсэн шинж тэмдэг байхгүй гэсэн тайлбар өгч байна гэж. Баян-Улгийн аймагт сэжигтэй байж болзошгүй тохиолдол эргэлзэлсэнтэй холбогдуулаад өнөөдөр 15 цагаас аймгийн онцгой комисс шуурхаа хуралдаж тухайн хүнтэй хавьталт байсан хүмүүсийг тусгаарлах аймгийн зах ресторан, цэнгэний газар, шашны байгууллагуудын үйл ажиллагааг шинжилгээний хариу хартал түр хугацаанд хязгаарлах арга хэмжээнүүдийг авсан гэж. Баян-Улгийн аймаг үндсэндээ олон нийтийн хөдөлгөөнийг 100% хязгаарлаж байна гэсэн үг. За одоо бид ямар арга хэмжээ авч байгаа юм? Ямар хүн нөхцөл байдалтай байна гэдэг дээр мэдээллийн сайтуудаас мэдээллүүд оруулж ирж байна. За эхний мэдээ Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг барьераа найруулагч. 2020 оны 2 дугаар сарын 12-ны өдөр өнөөдрийн 13 цаг 30 минутанд Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гаргасан. Цагаан сарын баярыг тэмдэглэхгүй байх болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгч Баттулга зарлиг гаргалаа гэсэн мэл. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 3 дахь залт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 12 дахь хэсэг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2022 оны 2 дугаар сарын 11-ний өдрийн тэг 7 тэг 5 дугаар захирамжийг үндэстэн зарлиг болгох нь дэлхийн олон улс болон манай хөрш бүгд найрамд хятад тусад шинэ коронавирусын тархалт эрс нэмэгдэж байгаатай холбогдуулаад 17 дугаар жарганы хотол төгс хэмээх төмөр хулган жилийн цагаан сарын баярыг тэмдэглэхгүй байж болзошгүй аюулаас урьдчилан сэргийлэх зорилгоор дараах арга хэмжээ авахыг засгийн газарт чиглэл болгосугай гэдэг нийтдээ 1 2 3 4 5 агуулгаар чиглэл хүргүүлсэн. За ерөнхийлөгчөөс ирсэн энэ зарлагт за мэдээж сар шинийн баярыг хязгаарлах, төдөлзүүлэх, хориглох энэ гэдэг шийдвэр гаргах өөрөө бас боломжгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ хуульчлан тэмдэглээд байгаа асуудал биш. Гэхдээ иргэд олон нийтийг энэ жилдээ сар шинийн баяраа өнжөөч ээ. Нөхцөл байдал ийм байна гэдэг дээр төрийн тэргүүн, үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүний хувьар байр суурь нь ийм хэмжээнд байна гэдгийг тодтогсон эхний мэдээлэл. За мэдээлэл засгийн газарт хүргэгдсэн. За ерөнхийлөгчийн оруулж ирсэн санал, за Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг болгосны дагуу Монгол улсын засгийн газраас шийдвэр гаргасан цагаан сарыг огт тэмдэглэхгүй байх шийдвэрийг гаргаж байна. Огт тэмдэглэхгүй байх. Өөрөөр хэлэх юм бол миний яриад байгаагийн эсрэг буюу ахын хүрээндч золголт хийхгүй байх ийм шийдвэрийг засгийн газар гаргасан. Засгийн газрын ээлж туралдаан сар шинийн баярыг тэмдэглэхгүй байх ерөнхийлөгчийн зарлигийн төслийг дэмжлээ гэж. Улсын онцгой комиссоос гаргасан шийдвэрийн дагуу ерөнхийлөгч Баттулга санал авах төслийг засгийн газарт хүргүүлсэн. За энэ төсөлд онц байдал зарлах тухай хуулийн олон нийтийн арга хэмжээ зохион байгуулахгүй байх, цагаан сарын баярт зориулсан үдсгэлэнгүүдийг зогсоох, цагаан сарын реклам зарцуулгыг хаах, өндөржүүлсэн бэлэн байдалд шилжүүлэх тухай асуудлуудыг тус тусгасан гэж. За ингээд ерөнхийлөгчөөс оруулж ирсэн зарилгийг засгийн газар хүлээж авсан. Засгийн газар хүлээж аваад засгийн газар улсын онцгой байдлын комиссоос шийдвэр гаргасан. За шийдвэрийг албажуулж Монгол Улсын шатрал сайд инх төвшин танилцуулсан. За энэ ч одоо юу олон юмнууд. За төр хүлээж байгаа үзэгчтэй. Мэдээлэлдээ цэгцтэй өгнө. За улсын хэмжээнд маргааш нас эхлээд Монгол улс албан ёсоор өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэл шилжиж байна. Маргааш нас эхлээд Монгол улс өндөржүүлсэн бэлэн байдал шилжиж байна. Дэлхийн 45 сая хүний амь нас эрсдэх ийм нөхцөл байдал үүсэж байхад энэ манай улсад орж ирэх юм бол бид 3 сая улаа гэдэг нөхцөл байдал дээр улс төрчихгүй шийдвэр гаргах хэрэгтэй гэж үзээд ийм байдлыг албажууллаа. Өөрөөр хэлэх юм бол маргааш өдрөөс эхтэн Монгол улсын хэмжээнд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжиж ажиллахаар боллоо гэж. За өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг гарчээ. Дөнгөж сая хэд минут юм гарсан байна. За зарилгын агуулга хэмжүүлэлтийн хэрэгслээр явж байгаа юу гэсэн мэдэхгүй. За тэгэхээр би бас бид гурван зүйлийг дурдаад хэлчихье. Энэ Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгт коронавирусын тархалтын нөхцөл байдалтай уялдруулан хүн амыг урьдчилан сэргийлэх зорилгоор гамшигын аюулаас хамгаалах тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11-д хэсэг заасан гамшигаас хамгаалах бэлэн байдлын зэрэглэлийг үе шаттайгаар сонгон хэрэгжүүлэх шийдвэр гаргахыг Монгол улсын засгийн газарт чиглэл болгосон байгаа.
За мөн олон улсын хөл хоройд болон халдварт бусад өвчнөөс урьдчилан сэргийлэх, өвчин гарсан үед тараахгүй байхад тасан зогсоох зорилгоор хорой цэрийн дэглэм тогтоох асуудлыг засгийн газрын хуралдаанаар яаралтай хэлсэн журамж мөрдүүлэх гэсэн заалтыг бас мөн засгийн газар чиглэл болгосон байна. Өөрөвдөлт нь цагаан сарын баяр зориулсан олон нийтийг хамруулсан үзэсгэлэн худалдаа. Мэдээллийн хэрэгслээр реклам сурталчилгааг даруй зогсоох, хэвлэл мэдээллийн хэрэгслээр шинэ коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх иргэдийн үүрэг хариуцлага, уг халдварын хор хөнөөлийг ухуулан ойлгуулах ажлыг хэвлэл мэдээллийн байгууллагуудаа хамтран зохион байгуулахыг бас мөн засгийн газар чиглэл болгосон байхад. За эдгээр чиглэлүүдийг Монгол Улсын ерөнхийлөгчөөс оруулж ирсэн чиглэлүүдийг Монгол Улсын засгийн газар 100% буюу бүх саналаар нь дэмжих шийдэлд хүрсэн гэж шадар сайд танилцуулаад эхний ээлжинд онцгой нөхцөл байдал үүсгэхэд авч хэрэгжүүлэх арга хэмжээг шатраатай авч хэрэгжүүл гэж ерөнхийлөгчийн зүгээс зарлиг болгосны дагуу Монгол Улсын хэмжээнд маргаашнаас өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэлд шилжиж байна гэж мэдэгдэж байна. За хэд хэдэн мэдээллийн чанартай зүйлс бас энэ агуулга дотор байна. Өөрөөр хэлэх юм бол маргаашнаас эхлээд бүх төрлийн сар шинийн баяртад зориулсан буюу энэ агуулгыг илэрхийлсэн реклам зар сурталчилгаанууд 100% зогсох нь байна. За хэвлэл мэдээллийн хэрэгсэл дотроо бас дахиад тодтогоод бас ангиллууд ороод ирсэн байсан нийгмийн сүлжээнд хүртэл бас мэдээллийн вебсайт нийгмийн сүлжээнд хүртэл сар шинийн баяртай холбоотой реклам зар сурталчилгаа энэ үйл ажиллагааг идэвхжүүлэхэд чиглэсэн ямарваа нэгэн мэдээлэл сурталчилгааны үйл ажиллагаануудыг хязгаарлагдсан байна. Хоёрдугаарт нь маргаашнаас эхлээд энэ тэн зохион байгуулж байгаа үзэсгэлэн худалдаа яармгуудыг фестивалуудыг зогсоогсон чиглэлд өгсөн байлээ. За ингээд Монгол улс маргаашнаас өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт хүрч байна. За өнөөдөр бас нэг яригдсан асуудал нь болохоор ерөнхий боловсролын сургуулийн болон цэцэрлэгийн амралтын хуваарийг сунгацсан буюу өөрөөр хэлэх юм бол үйл ажиллагааг нь хаах шийдвэр гаргаад хэрэгжиж байгаа 3 сарын 2-нд хичээл сургуульд эхлэх үү гэдэг асуудал өнөөдрийн хувьд бол ярилцаад шийдэж чадлагүй өндөрлж байгаа шүү. Өөрөөр хэлэх юм бол тухайн үеийн нөхцөл байдал ямар байх нь гэдэг төлөвийг харж байж шийдвэр гаргахгүй л яг юу юугүй 3 сарын 2-нд хичээл орно гэдэг дээр нь хатуу байх бас боломж олцоо. Байхааргүй болж байгаа юм нөхцөл байдал байна. Коронавирусын идэвхжлийн эд үеийн 4-р сарын 5-наас 5-р сарын 20 буюу 4-5-р сар бүхэлдээ энэ вирусын халдвар голомтын идэвхтэй үе байх на гэсэн ийм ноцтой мэдээлэл тэр эрүүл мэндийн холбогдох байгууллагуудаас өгч ийн гэдгийг хэлсэн. За одоо үүссэн байгаа бодит хүндрэлүүд бий. За нэгдүгээрт нь нийслэл Улаанбаатар хот гал алдах хэмжээнд хүрлээ гэдэг мэдээлэл өчигдрөөс эхэлж явж ирсэн. Өнөөдөр 5 толгой түвш компани захирал Ганбаатар эвгүүр цэгийн сайтад тодруулах өгсөн байна. Одоогийн байдлаар түвшний нөөц бол 4-р сарыг бүтэн давах 5-р сарын 1-нд хүртэл хүрэлцгүүц хэмжээнд байна гэсэн ийм мэдээлэл өгч байна. За бас нэг ч гэсэн ямада гэж хэлж болохоор ийм мэдээлэл эвгүүр дээр байна. Ямар ч байсан энэ үйл нэг 210 мянган орчим айл өрх. За бусад одоо аж ахуйн нэгж байгууллагууд сайжруулсан шахмал түвш хэрэгжилж байгаа бүх цэгүүдэд бол 4-р сарыг бүтэн дуусгах хэмжээний нөөцөө бүрдүүлсэн байна гэдэг зүйлийг хэлж. За яагаад ийм асуудал яригдсан гэхээр зэрэг сайжруулсан шахмал түвшний гол түүхийд болох барьцлалдуулагч хийдэг бүгд найрамдах хятад улсын үйлдвэр коронавирусын халдвартай холбоотойгоор үйл ажиллагааг зогсоосон. За бас нэг эрсдлийг тооцоолсон бас бодиттой нэг шийдэл ямар ч байсан 5 толгой түвш компанийн хийсэн юм байна. За нийтдээ 359 цэгээр сайжруулсан түвшийг иргэдэд түгээж байгаа. За 220 мянган өрх гал алдахгүй үгүй юу гэдэг асуудал бол тулгараад байгаа нь үнэн. Гэхдээ одоогийн байдлаар нөхцөл байдлыг хүндрэлгүй даван туулах боломж нөөц бүрдүүлсэн гэсэн ийм зүйл тайлбар ярилцлагууд эвгүүр цэгмэн дээр байна. Өөрөөр хэлэх юм бол энэ 2-р сар, 3-р сар, за 4-р сар бүтэн нүүрс түвшний хомсдолд орохгүй байхаар нөхцөл байдал бүрдсэн гэсэн ийм мэдээлэл тайлбарууд өгч байна. За төр засгийн түвшээрээс ч гэсэн зарим санаачлагууд энэ нөхцөл байдалд үүссэн нөхцөл байдалтай холбоотойгоор гарч байна. За өчигдөр Пүүжэв дээр бас ярьж исэн арилжааны банкнуудын зээлийн хүүгээ, ипотекийн лизингээ, бусад төрлийн зүйлсээ одоо энэ үеуд дээр тодорхой хэмжээнд зогсоож болдгоо мө гэдэг санал тавьсныг өнөөдөр улсын хурлын гишүүн Баасангүй албажуулаад оруулж ирсэн байна. Зээлийн хүүг төр зогсоох санал гаргаж ирэх гэсэн мэдээлэл. За өнөөдөр мэдээллийн эвгүүр цэгмэн дээр бас тавигдсан. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга цагаан сар тэмдэглэхгүй байх зарлиг гаргасан. За энэ зарлигийг засгийн газар хилцээ дэмжсэн. Тэгвэл улсын хурлын гишүүн Баасангүй өөрийн цахим хуудасаараа дамжуулж мэдээлэл хийсэн. За ерөнхийлөгчийн цагаан сарыг тэмдэглэхгүй байх санал буруу биш. Өөрсдийн эцэг эх болон ах дүү нартаа зөвөр ойлгуулах хэрэгтэй.
Би бүрэн эрхийнхээ хүрээнд засгийн газар болон ерөнхийлөгчид санал хүргүүлж байгаагаа мэдэгдэж байна. Манай улсад цалин болон бизнесийн зээлтэй олон иргэн байгаа. Энэ хүмүүс давагдшгүй хүчин зүйлээс шалтгаалж тогтмол орлогоо алдаж байна. Тэд банкны хүү зээлээ төлөх нь хэцүү болж байна. Иймд би санал гаргаж байна. Зөвхөн онцгой нөхцөл байдал бий болсон энэ үед зээлийн хүүг зээлийг тодорхой хэмжээнд төр зогсоох хэрэгтэй байна. Миний саналыг Монгол Улсын ерөнхийлөгч засгийн газар анхаарч үзхийг хүсэж байна гэсэн ийм албан хүсэлтийг Улсын их хурлын гишүүн Баасанхүү төрийн тэргүүн засгийн тэргүүн нарт уламжилсан байсан. За бизнесийн зээл, цалингийн зээл хоёрыг тодтогоод оруулсан байна лээ. За энэ дээр зөвөр сэтгүүлч миний хувьд нэмэх гол асуудал болохоор ипотекийн зээл байгаа юм. Ипотекийн зээл гэдэг бол яг тодорхой орлого дээр суурилсан, тодорхой цалингаар эргэн төлөлтөнд хийгддэг ийм зээл учраас энэ онцгой нөхцөл байдалд тэр тогтмол орлого тасагдсан учраас тэр иргэдэд ипотекийн зээлийн төлөх нөхцөл байдал хүндэрж байгаа. Энэ бараг бусад бүх зээлүүдээс хүндрэлтэй зээл энэ байна. Тэгээ ипотекийн зээлийг бас тодорхой хэмжээнд зогсоох саналыг бас өөр нэгэн гишүүн оруулж ирэх байлгүй. Эсвэл Баасан гүгшүүн маргааш нэмээд ч юм уу оруулаад ирэх байх. За ингээд ийм мэдээллүүд яваад хэд хэдэн зүйлсүүд өрнөж байна. За эндээс эхлээд. За одоогор авч хэрэгжүүлж гарах хэмжээ цэргийн төв эмнэлгийг бүрэн чөлөөлсөн 570 ортой зөвхөн коронавирусын халдвар дэгдвэл гэдэг эрсдлээс урьдчилан сэргийлэх чиглэл тусгаарласан эрүүл мэндийн ийм төвийг ажилуулахаар болж байна. Цэргийн төв эмнэлгийг бүрэн чөлөөлсөн 570 орыг дэлгэлээ гэж гөв мэдээсэн. Цэргийн төв эмнэлэг 9 давхар эмнэлгийн байраа бүрэн чөлөөлсөн 570 ор дэлгэн ажилуулж 300 гаруй эмч эмнэлгийн мэргэжилтэн ажилуулах ажлын хуваар цагаа гаргаж мөрдөж ажиллаж байна. Шинэ коронавирусын халдварын үед онцгой нөхцөлийн үеийн бэлэн байдлыг шалгах зорилгоор эрүүл мэндийн яамны холбогдох мэргэжилтнүүд цэргийн төв эмнэлгийн үйл ажиллагаатай танилцлаа гэсэн ийм мэдээлэл гөв дээр байна. За цэргийн төв эмнэлэг Улаанбаатар хотын төв хэсэгт байрлаж байгаа. Төрийн ордны биш энэ чинь нөгөө төрийн цусгаал багшны нэгцэг цэргийн төв эмнэлэг чинь нөгөө сайд нарын гэдэг толтой эмнэлэг. За 570 ор өнөөдөр дэлгэцсэн байгаа юм байна. Нөхцөл байдал хүндрэл гэдэг хүндэрсэн хойно нь биш ийм нөхцөл байдал эрсдэл учирвал гэдэгт чиглээд коронавирусын халдварт илэрсэн тохиолдолд эмчлэх эмнэлгийг бие даасан өөр өвчтөнтэй, өөр эмчлэгчтэй холихгүйгээр байх ийм шийдэлд засгийн газар эрүүл мэндийн яам хүрсэн байна. Тэгээд эхний ээлжинд цэргийн төв эмнэлэгт 570 ор дэлгэсэн гэж байна. За энд 300 гаруй эмч эмнэлгийн байгууллагын ажилтнууд ээлжийн хуваар гаргаад ажиллаж эхэлж байгаа юм байна. Хэдий манад коронавирус илрээгүй ч гэсэн бодиттой нөхцөл байдал дээр одоо урьдчилан сэргийлэх чиглэлд. За хувийн хвшилд бас эрүүл мэндийн яам холбогдох байгууллагуудад санал хүргэлж байгаа. Асралт мэдгээд хувийн хвшилд байгуулагдаад удаагүй байгаа үйл ажиллагаагаа эхлээд одоо нэг сар гаруй болж байгаа хаа. Асралт мэдгээд бас 14-5 давхар ийм өндөр том эмнэлэг олон улсын зэрэглэлийн олон улсын стандартын тоног төхөөрөмжтэй эмнэлэг Баянгол дүүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. За хэдий энэ эмнэлэг үйл ажиллагаагаа эхлээд сар гарны хугацаа болж байгаа ч гэсэн энэ нөхцөл байдалд бас төр зэсгтаад юм болъё. Энэ эмнэлгийн хүчин чадал нөөц хүрлцэхгүй бол манай эмнэлэг 100% төрөөс нэг ч төгрөгийн түрээс авахгүйгээр эмнэлгийнхаа байр бусад тоног төхөөрөмж одоо бэлэн байж байгаа 100 ор одоо 100 цагаан хэрэглэлийг бол ордны хэрэглэлийг төрдөө ашиглуулахад бэлэн байна гэсэн. За ингээд хувь хувьсгалын санаачлагууд бол гарч ирж байгаа. Иймэрхүү мэдээлэл бол ямар ч байсан ихний ээлжинд явлаа. Энд ч нэрээ сэтгэгдэл уншдаг шүү дээ. За 5500 хүү үзчихэд яана би өстө баларсан. За ингэж байна. Ингэж байгаад эхэлдэг шүү дээ. Ингэж байгаад энэ ч одоо хийчнэ. За түрээсийг зогсоогооч гэсэн байна. Тусгаарлах хэмлэг хотоос гадна байсан дээр гэж байна. Хилээ хаагаач гэж байна. Коммент уншаа гэж байна. Оюутлогоог зогсооё гэж байна. Амрал дахид сунгах юм уу гэж байна. Энэ тодорхойгүй шүү. Яг үнэн бүх зээлийн хүүг зогсоох хэрэгтэй болж байна гэж байна. Хоёроо хилээ хаагаач гэж байна. Хятадуудаас юу гордоод байгаа юм байл гэсэн байна. За хөнгүү байхад түрээс төлөгдөөд л байна. Дарамтлаад ах юм а гэж байна. Харин энэ асуудлуудыг л ярьдаг. Хилээ хаал гэж байна. Хизээ хаах гэд байгаа юм байл гэсэн байна. Өндөржүүлсэн байдал зарлж байгаа нь захаас ядаж хүнсээ авч болно үсттэй л гэж байна. За зах худалдааны төвүүдийг одоогор хаах шийдвэр бол гараагүй байгаа. Өндөржүүлсэн бэлэн байдалд онц байдал тогтоох гэдэг чинь хоёр өөр алга тийм ээ тийм. Үе шаттайгаар авч хэрэгжүүлнэ гэж байгаа байхгүй. Яаж уншдаг юм энэ зогсохгүй. За сар мөр төлдөг төрөөс болон зээлийн хүү сэтгэл санааны гүн хямрал учруулж байна. Үүнээс болоод шүн унтаж чадахгүй нэ аргагүй яг ийм нөхцөл байдал үүссэн. Аль эртэл ийм байх байсан юм да одоо өнгөрсөн өнгөрөөгүй тэгж бас болохгүй. Эхлээд зүгээр хилээ бүтэ хаачгаад гэж байна. Бүх зээлээ зогсоо гэж байна.
хилээ хай гэж мэдэгдэх хэрэгтэй байна. За хил хай гэдэг сэтгэгдэл өнөөдөр давмгаалчлаа. За худалдааны төвүүдээр маскгүй хүмүүс маска зүүгээч гэсэн. Яг энэ 3 хүний 2 зүүхгүй байна гэж байна. Тэтгэврийн зээл олгох юм болов мэдсэн хүн байна. Тэтгэврийн зээл олгогдоод эхэлсэн. Хөдөө орон нутгийн зам яах юм болоо хоёроо мэдсэн зүйл байна уу? Орон нутгийн авто замын хөдөлгөөнүүдийг бол хязгаарсан зүйл одоогор байхгүй. Бэлэн байдалд өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллах тухай ярьж байгаа. Захуудаа хаах хэрэгтэй. Хаахгүй бол өндөржүүлсэн бэлэн байдал болох уу гэж байна. Хотоос хол байлгаач ээ гэсэн байна. За сагаатгалын мөнгийг өгөөч хідэн хөгсчүүл хүлээж ядаад байна шүү дээ. Амар өвчин гараад манай буураа даралт нь ихтэйд байна гэсэн байна. Байрны түрээс цалингийн болон бусад зээлтэй хүмүүс маш олон байгаа шүү дээ гэсэн байна. Хилээ хаагаач зээлийг төр зогсоогооч зээлийн хүүг бууруулж хилээ хаа сургуулийн амралтыг сунгах хэрэгтэй. Нүүрс бас гадуур хадгалчлоо. Хотоос үр хүүхдүүдээ аваад хөдөө явъя гэсэн байна. Хилээ хаагаач хятадуудыг битгий нэвтрүүл зах яах юм бэ гэж хилээ хаагаач гэж байна. Айд сандраад байхад хажууд нь яасан амар төгшүүртэй гээд алгуулчлоо. Энд чинь за ингэж хийж гарах дунтай байсан. За хилээ хаахгүй юм уу? Өвчтөө хүмүүс орж ирнэ штэ л гэсэн байна. Такси компаниуд өдрийн орлого авахаа болоосоо. Одоо бидэнд маш хэцүү байна гэсэн байна. Бүх зээлээ зогсоо. Цагаан сарыг цуцлах шийдвэрийг эцэслэн яаралтай гарга гэсэн эцлээ гарчлаа. Баар цэнгэний газруудыг хаах хэрэгтэй байна. Цагаан сарыг болиулсан зөв гэж байна. Хилээл хаачгалдаа гэж байна. Банк хожсоор байх юм уу? Бүх нөхцөл байдлаар банк л хожиж байна л. За хилээ хаагаач цааш нь дамжуулчихаа л гэж байна. Заавал өвчнийг оруулсны дараа хилээ хаах юм уу? Хилээ хаачлаа гэсэн. За хилээ хаахгүй бол Монголдо ямар ч арга хэмжээ аваад нэмэргүй гэж байна. Гадуур олонний цуглаан газраар маск зүүлдээл гэж байна. Хилээ хаагаач гэж нь оруулахгүй гарахгүй байх хэрэгтэй байна. Хятадууд яагаад орж ирээд байгаа юм бэ гэж. Богоонд ажиллаж байгаа аль фаагчдад яагаад арга хэмжээ авахгүй байгаа юм бэ? Хятадын эрсдэлтэй улсууд яагаад явуулаад байгаа юм бэ? Тэд чинь Монголд иргэдэн гэр нь бас л эрсдэлтэй байна штэ л гэж байна. Зөө маска зүүж олон нийтийн газруудаар баг яваач гэж байна. Зөө хилээ хаамаар байна гэж байна. Хилээ хай. Ламбардууд хүүгээ багсах гэж байна. Богооноор хужаанаар оруулж ирэхээ бойл маск зүүгээрээ хилээ хаа бусд нь болон амьд хүн аргатай тэтгэврийн зээл хизээнээс өгөх юм. Хилээ хаяа сайн хилээд өгөөч энэ 76-ад юу хүлээгээд байгаа юм бэ гэж байна. Хилээ хаах тал дээр яаралтай хуралдахгүй байх гэж байна. Хичээл даалгавар их байхад багш нар нэмж даалгавар өгөхөө болио гэж байна. Гашуун сухатын хилийг хаагаач. Цаахан нь 100 км-т вирус илэрчээд байгаа, гарчаад байгаа л гэж байна. Цагаан сараар амрах юм уу? Амруул хавтгаарын шүүл гэж байна. Монголд орж ирсэн бүх хятадуудыг албадан гаргах хэрэгтэй. За энэ банк ус санхүүгийн байгууллага гэж бас байгаа штэ. Тэднийг бас санах хэрэгтэй. Бүх зээлийг л яриад байна л. Такси компаниуд өдөр бүр 30 мянган төгрөгийн төлбөр авдаг. Авсаарч байгаа. Хөл хориотой байхад бид хаанаас орлого олох вэ? Одоо такси барьдаг хүн байхгүй. Гудамж талбай ерөнхийдөө бол ил болоод эхэлжтэй штэ. Хятадууд айлын хаалга, лифтний коноп руу нулимж байгаа бичлэг зөндөө байна. Тэр бас өөдгөө бичлэг байлээ. Үзүүлэх аргагүй юм лээ. Зах инээ тэрийг хаалтаал гэж чинь зээлтэй хүмүүс сэтгэл санааны гүн хямралд байна. Хилээ хаагаач бөөн айдас байна. Зээлтэй хүмүүс зөндөө байгаа штэ гэд. За хувь чат руу байж байгаа манайх энэ албан чатаар саналуудаа өгөөрэй. Би одоо хувь чат үзэх гэсэн үнэхээр савлах. Ууд урхаагаа зогсоогооч гэж энэ зах яах юм бэ л гэж байна. Түрээсийг бас харах хэрэгтэй. Хамгийн эрсдэл өндөртэй газар оюутлогоо шүү дээ. Тэгэхэд л байлгаад байна гэсэн сэтгэгдлүүд ирж байна. Хилээ хаахгүй байж өндөржүүлсэн байдал зарлаад цагаан сар хийхгүй гээд байхын тэтгэврийн зээл яасан юм бэ? За маскны үйлдвэр маска хангалттай гаргаж байгаа гэдэг нь яасан бэ? Гадуур маск олдохгүй байна л гэж чинь цагаан сар хийя. Яг үнэ хилээ хаачя. Хилээ хаахгүйгээр яаж хамгаалах гээд байгаа юм бэ? Тэтгэврийн зээл олгож эхэлсэн нь үнэн үү? Гяс хариу үнэн. Энэ тэтгэврийн зээл гээд байгаа хүмүүст өгөөд эхэлсэн гэж байна. Ямар их зээл авдаг юм бэ? Асуудаг юм бэ? Авлаггүй яах вэ хөрх эднэр чинь авдаг л үеийн шүү дээ. За цагаан сарын сурчлагыг зогссоо. Монголд бүртгэгдсэн юм уу? Корона үгүй. Банк зээл нээхэд хэцүү байна штэ. Банка зээл төлөхөд хэцүү байна. Банка хилээ хаачвал болно штэ гэж байна. Хамгийн ихэнд хилээ хаагаад гаач. Хамгийн ихэнд хилээ хаач. За ерөөсөө сэтгэгдэл төр чигээрээ хилээ хаа гэдэг сэтгэгдлүүд явчлаа. Яасан? За. Дуушуу зүгээр үсттэй. Би 6000 хүний коммент уншиж дийлнэ гэж байхгүй юм байна доо. Тэгээ бүүжигийнхаа зовлон нэг байхгүй өдөр нь ойлгодгийг. За ингээд өөр ямар зүйлсүүд өрнөж байна. Улс оронд. За эхний ээлжинд би бас нэг эвтэйхэн аятайхан мэдээллүүдээр нэвтрүүлгийн хөргийг жодсон юм. Үргэлжлүүлье. За энэ оны онцлог үг гэдэг ийм шалгаруулалт зохион байгуулж эхлээд тодорхой хугацаа өнгөрсөн байна. За үгийн үнц нь
үгийн агуулга, үгийн утга, үгийн хүч гэдгийг шин залуу үедээ таниулж ойлгуулах чиглэлд бас мэрэгжлийн эрдэмтэн, судлаачид, хэл шинжилгээний ухааны докторууд, за одлон тодорхой байгууллагууд хамтраад үйл ажиллагаа зохион байгуулж байна. Үг гэдэг ямар хүчтэй, үгийн үнц нь гэдэг ямар юм бэ гэдгийг одоо жишээлх юм бол янз янзын үгнүүд байж штэ. Нөгөө Ленины алдарт сур бас дахин сур гэдэг чинь хідэн үе өнгөрсөн ч үнцнийг алдахгүй байж идэг ийм үгнүүдийг олгосон Монголын өөрсдийн үндэсний хэмжээнд өрнүүлж байгаа нэг санаачлага байна. За энийг Монголоо шинжлэе гэдэг клуб, шинжлэх ухааны сургууль, Монголын бурхан шашны төв гандан тэгчнэлэн хийд гэд ийм байгууллагууд хамтраад 2019 оны шилдэг үгийг шалгаруулах уриалгыг олон нийтэд танилцуулсан билээ. За шилдэг үг шалгаруулах зорилго, шалгуур үзүүлэлтийн танилцуулга нь амны бэлгээс ашдын бэлэг, өөдлөх айлын үгнэг, өсөх малын зүснэг хэмээн бэлгшэн ярьдаг уламжлалтай гэдэг ингээд нэг үгийг хавтгаар хэлж байна. 2019 оны шилдэг үг шалгаруулах энэ үйл явдлыг Монгол орныхоо нэгэн жилийн дараа жилийн шинийн нэгнийг хүртэлж байгаа. Амьдралд тохиосон олон төрөл хэлбэртэй үйл явдлын дотроос хүн ардын амьдрал ах уй, улс орны хөгжил дэвшилт чухал түлхэц болж олон түмний сэтгэлд баяр бахархлыг төрүүлж сайн ажиллаж амар тайван амьдрахад урмыг сэргээхэд илэрхий төлөөлсөн онцгой үйл явдал шин сэргэг сайн үйлс бүтээлч ажил хэргийн утга утгыг онч мэрэгэн үгээр товчлон илэрхийлэхийн төлөөх үндэсний хэмжээний гүн ухааны их сорилго хэмээн томьёолж байна гэж. Яг энэ. Одоо үнэхээр хаанахаар ярьж байгаа нь мэддэхээ болчлоо гэдэг нэг ахмад үеийнхэндээ бидний загнуулаад идэг чинь энэ байхгүй юу? Өөрийнхөө үндэсний монгол үг хэллэгээ хэрэглэх нь багасч чаддаг юм. За улс орныхоо хөгжил, орноо хөгжүүлэх гүн ухааны 2019 оны шилдэг үгийг шалгаруулах онч мэрэгэн үгийн их сорилгод нийт иргэд эрдэмтэн мэрэгд та бүхний идэвхтэй оролцохыг уриалж байна. Ирүүлсэн онч мэрэгэн үгээс эрдэмтэн мэрэгдийн бүрэлдэхүүнтэй багс шударгаар шүүн тунгааж 2019 оны шилдэг үгийг шалгаруулж та бүхэндээ мэдээлэх юм аа. Энэ арга хэмжээний үр дүнд ард иргэдийн суу бэлэгт гүн ухаанд дундаас төрсөн олноо хүлээн зөвшөөрөгдсөн улс орны хөгжил дэвшилт томоохон түлхэц болох оны шилдэг үг мэдлэж их оронч үзэл бодол Монгол улсын соёлын үеийг баталгаажуулна гэдэгт найдаж байна гэсэн байна. Одоо ингээд бүх зүйл хязгаарлагдлаа шүү дээ. Олон нийтийн зохион байгуулалтаа бүх арга хэмжээнүүд цуцлагдлаа. Бидэнд одоо юу үлдэж байгаа нэхэр нийгмийн өргөн сүлжээ үлдэж байгаа юм. Үзэл бодлороо маш олон мянгуудаар цуглаж болох цорын ганц талбар бол нийгмийн сүлжээ байна. Нийгмийн сүлжээнд энэ мэдээллийг бас илүү өргөн түгээгээрээ би хувь сэтгүүлчийн хувьд бас энэ санаачлагыг 100% дэмжиж байгаа. Монголын үг, монгол хэл гэдэг өөрөө энэ улс орны үндэсний хэмжээний дархлаа, туурга тусгаар байгаагийн үндсэн баталгаа, хэл соёл юм шүү. Тэгээ хэл соёлын чинь үндсэн хүч нь өөрөө үгэнд багшдаг юм аа. Тэгээ үндэсний хэмжээнийхээ шилдэг үгсийг цөмөрөө брэнд болгож алдаршуулъя гэдэг ийм л зүйлийг л яриад байна л д. За санал хүлээж авах дүгнэх хугацаа нь болохоор 1-р сарын 17-ноос 2-р сарын 17 нэг сарын хугацаантай юм. За үндсэн үзүүлэлтүүдийг нь би хэлсэн. Оны шилдэг үг зарлах газар за Монголын бурхан шашны төв гандан тэгчлэн хийдийн Батцагаан дуганд гэж байна. 2020 оны 2-р сарын 20-ны өдөр 11 цаг 40 минутанд. За тэр үед нөхцөл байдал ямар байхыг мэдэхгүй байна. За таны онч мэрэгэн үг нь оны шилдэг үгээр шалгаруул тэргүүн байраар өргөмжлөн тэр өдөр олон нийтэд зарлана. 19 оны шилдэг үгийн эзэн дид байр гутгаар байр эзэлсэн онч мэрэгэн үгийн эздийг ивент тэтгэгч хөндлөнгийн байгууллагуудаас өргөмжлөлт мөнгөн шагналаар шагнах юм аа. За санал хүлээж авах утасны дугаар 88-3 67 13 88-1 4076 гэсэн байна. За ийм утасуудаар онч мэрэгэн үгсээ үзэгч та бүхэн бас бие биендээ дуулгыг хүргэе гэж бодож байгаа бол холбогдоод саналаа өгч болох нь. За нэг. За Оросын улбаны өмчлөлт байсан 550 орон сууцыг өмчлүүлэхээр болсон гэж байна. За Монгол Улсын ерөнхий сайд Оросын улбаны улсад хийсэн айлчлалынхаа үеэр шийдсэн нэг том асуудал энэ. Маш олон жилийн хугацаанд маргаантай байсан Баян-Зүрх дүүргийн нутагт оршдог Оросын гэдэг тодтолтой 500 айлын орон сууцыг Монгол Улсын засгийн газарт бэлгэллийн жугмаар шийдвэрлэх эм хилцээрийг хийж ирсэн. За хилцээр хийж ирээд хэрэгжиж амжихгүй байна гэдэг санал шүүмжлүүд бас явж ирсэн бол өнөөдөр аль бие усаар энэ 550 орон сууцыг эзэмшигчд нь өмчлүүлэхээр болж байгаа юм байна. Энэ орон сууцанд амьдарж байгаа иргэдэд үн төлбөргүйгээр Монгол Улсын засгийн газраас 550 орон сууцыг нь өмчлүүлэхээр шийдвэр гаргасан гэж ийгэл юм мэдээлсэн. Монгол Улсын засгийн газрын дараагийн нэг асуудал арга хэмжээ шийдсэн хөтөлбөр Монгол Улсын засгийн газраас 590 гаруй албан хаагчийг орон сууцтай болгосон байна. Энэ бол бүгд цэрэг армийн салбарт хүч зүтгэж тангар хүргэж зүтгэж байгаа залуучууд цэрэг армийн салбараас 590 өрх шинээр үүд хаалх гал голомтой бадрааж байгаа ийм түүх үйлдэл болж байна.
Бас нэгэн баярт мэдээг Арслан цэгийн сайт үндэсний мэдээллийн сайт нүүр хуудсан дээр байрлууллаа. Тээврийн цагдаагийн албаныхан 6 настай охины амийг аварсан байна. За тээврийн цагдаагийн албаныхан өчигдөр 6 настай хүнд өвчтөе хүүхдийн амийг аварсан баярт мэдээг хүлээж авлаа. Халдвар төвчөн судлалын үндэсний төвийн эмнэлгийн тусламж үйлчилгээ эрхэлсэн тасгийн хамт олон болон эмнэлгийн удирдлагуудаас тээврийн цагдаагийн албаны хамт олон 6 настай бяцхан охины амийг аврах үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулсан талархал илэрхийлсэн байна. Сонгон архын дүүргийн захын гэр хорооллоос халдвар төвчөн судлалын үндэсний төв хүртэл явхад нэг талдаа цаг гаруй хугацааг зарцуулдаг. Энэ дүүргээс амь насны дээсэн дөрөөн дээр байсан 6 настай охиныг яаралтай эмнэлэгт хүргэх шаардлагатай болсон. За энэ үеэр тээврийн цагдаагийн албаны хамт олон бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж охиныг 13 минутын дотор халдвар төвчөн судлалын үндэсний төвийн сэхэн амьдруулах тасагт авчирснаар амь насыг нь бүрэн авран хамгаалжээ гэсэн байна. Сонгон хайрхан дүүргээс халдварт хүрэхэд 13 минутын хугацаатай явж ингээд 6 настай охины алтан амийг аварлаа гэсэн мэдээлэл. За, Монгол Улсын сонгуулийн ерөнхий хороо өнөөдөр бас мэдээлэл хийж 2020 оны парламентын сонгуул болоод орон нутгийн сонгуулиудыг зохион байгуулах үйл явцтай холбоотой ээлжид мэдээллийг өгсөн. Энэ удаагийн сонгуулиар нийтдээ 2000 орчим сонгуулийн хороо байгуулагдана. 34-өөс 35 орчим мянган иргэн ажиллана гэсэн байна. 2000 сонгуулийн хороодод 35 мянган сонгуулийн байгууллагын төлөөлөл хянагчид бусад улсууд ажиллагаар ийм зохицуултыг хийсэн гэж өрг мэдээлсэн. За энэний дараагаар улсын хурлын гишүүн Батсандан Болд нар сүүлийн үед үүссэн нөхцөл байдалтай холбогдуулаад мэдээлэл хийсэн. Манан бүлэглэл амь тавиагүй байна. Эвслээс айж байна. Гүтгэлгийн бичлэгийг тарааж байна гэсэн мэдээллийг олон нийтэд өгсөн товч мэн онцолсон. За дуус ганцхан минут. За сүүлийн үед бас нийгэмд нэлээд сенсац тарьж олонний анхаарлыг татаад байгаа хэрэг Дархуул аймгийн засаг дарга за улсын хурлын нэр бүхий гишүүн нартай холбоотой. За эдгээр аймаг орон нутгийн удирдлага төрийн түвшээд үгсэн хувилдах байдлаар бичил дунд бизнес эрхлэгчтэй үгсэж за их бага хэмжээний одоо авилга хийлгахуудын хэрэгт холбогдсон аймаг орон нутгийнхаа газрыг зүүн усаар зарсан үлссэн гэдэг мэдээлэл. Алтны урхаагаас хувь гიშг гүтж байна. Аймгийн засаг дарга албан ёсоор мэдэгдэл гаргасан Насанбат даргын мэдэгдэл гэдэг ингээд байршсан байна шүү. За 2019 оны 6 дугаар сараас хойш олон нийтийн мэдээллийн хэрэгслэр хууль бусаар алт толборлсон нэгэн тухайд ашигласан цэгүүд нөхөн сэргээлт нэрээр лиценз гаргахыг оролдсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд авилга өгөхөөр бэлдсэн гэх мэт олон нийтийг төөрөгдүүлсэн улс төрийн зорилготой захиалгад ташаа мэдээллийг цацж байгаа нь зориудаар нэр төлт хавцсан гутаанд оромжилсан зохисгүй үйлдэл юм аа. Дархуул аймгийн хэмжээнд 2019 онд хонгор шарын гол суманд бичил дуурхай нэгж нөхөрлөлтөй шинээр гэрээ байгуулаагүй. 19 оны байдлаар шарын гол суманд 2018 онд байгуулсан хүчин төгөлдөр гэрээтэй 3 нөхөрлөл хууль журмын дагуу үйл ажиллагаагаа явуулсан. Байгаль орчин аюул жуулчлалын яам цагдаагийн ерөнхий газар мэргэжлийн хяналтын ерөнхий газраас өгсөн чиглэлийн дагуу олон орон нутгийн мэргэжлийн байгууллагад 3 чиглэлд байнгын хяналтын пост ажиллуулж дамжин өнгөрч байгаа техник хэрэгсэлт хяналт тавин хөдөлгөөнийг хязгаарлаж ажилласаар 19 онд аймгийн хэмжээнд ойн сан гол усны айс ав газарт ямар нэгэн ашигт малтмал хууль бусаар олборлсон болон бусад зөрчил гаргаагүй болно гэж. За миний бие Дархуул аймгийн Монгол Ардын намын даргаар ажиллах хугацаанд 12-16 оны улсын хурл болон орон нутгийн сонгуульд намаа удирдан оролцож ялт байгуулсан Монгол Ардын намын дүрм заасны дагуу намын дотоод сонгуульд өрсөлдөж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн олонхын салдаар дэмжигдсэн Монгол Улсын ерөнхий сайд баталгаажуулснаар аймгийн засаг даргын үүрэгт ажлыг 2 бүрэн эрхийн хугацаанд хашиж байна. Төрийн албан хаагчтай хамтран Монгол Улсын засаг даргын үйл ажиллагаа хөтөлбөрийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын үндсэн чиглэл аймгийн засаг даргын 17-оос 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан ажлуудаа бүрэн хэрэгжүүлэхийн төлөө зүтгэж байгаа. Хин нэгэн ус төрч, хин нэгэн улсын хурлын гишүүний захиа даалгавраар ажиллаж тэдний гар хөл дохио зангаа болох хууль бус үүрэг даалгавар биелүүлсэн хувилцсан зэрэг ямар нэгэн зохисгүй үйлдэл хийж байгаагүй гэдгийг хариуцлагатай мэдэгдэж байна. Энэ асуудлаар холбогдох эрх хүчний байгууллагаар шалгуулсаар ирсэн. Одоо ч дахин шалгуулахад бэлэн байна гэсэн ийм мэдээллийг Дархуул аймгийн засаг дарга Насанбат гэдэг нэр тамгатай гаргажээ. За гих мэтийн мэдээллүүд олон байсан юм аа. За иргэний зөргөн ногоо намын зөвлөх болсон гам болт гэдэг хүнтэй холбоотой мэдээллийг хүргэх гээд арай амтсангүй 18 цаг 45 минут найруулагч бас өгсөн хугацаанаас давуулсан эфирийн боломж бидэнд олгож за хамтрагч маань бас энэ өдөр нэг өдрийн томилттой байгаа. Бодож ойлгож намайг зөв зөвтэй хүлээж авсан баярлалаа. Сонор сэрэмж, үүрэг хариуцлага, өшөө илүү өндөр өдрүүд бидний өмнө тулж ирсэн гэдгийг маш бодиттой хүлээж аваарай. Энэ сэдвээр сенсацлах, шоудах, эсвэл улс төрийн элдв хонжоо, ашиг хайх ийм алхмуудаа энэ дараа зогсоогоорой гэдгийг бас хариуцлагатай төрийн одоо төв байгууллага мэдэгдэж байна. Монгол Улсын ерөнхийлөгч зарлиг гаргаж байна. Монгол Улсын засгийн газар орон даяар өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэглэж шилжсэн гэдгийг
бодож ойлгох хэрэгтэй болж байна. Иргэн бүрээс үүрэг нэгсэн өдрүүд бас үргэлжилж байгаа юм байна гэдгийг дахин сануулъя. Хамт байсан баярлалаа.